Хууль цааснаар улс төрлийн дараагийн даргаыг томилоход ямар нэгэн цаг хугацааны хязгаарлалт байхгүй. Өөрөөр хэлбэл төд хоногийн дотор улс төрлийн даргаыг томилох ёстой гэсэн хуулийн хугацааг үгсэв. За тэгвэл улс төрлийн даргаыг томилохын тулд Монгол Ардын намын удирдах зөвлөл хуралдаж улс төрлөх намын бүлэгтээ нэр оруулах ёстой. За шаардлагатай бол Монгол Ардын намын баг хурал хуралдаж болох юм. Гэхдээ цаг хугацааны хувьд намын чуулганд багтаан шин дарга томилох болохоор баг хурал хуралдахгүй байх магадлал өндөр. За тэгвэл улс төрлийн даргасан ийм энх холтыг албан тушаалаас нь чөлөөлөхийг шаардсан Оюу Эрдэнэ нарын гишүүд дараачийн спикерээр хэнийг томилох талаар тохиролцсон эсэхэд ийм тайлбар өглөө. Дараагийн яг их хурлын дарга дээр бол одоо яг өнөөдрийн байдлаар энэ хүнийг болгоно, тэр хүнийг болохгүй гэдэг нэгч тийм одоо уулзалтанд чийлэл миний хувьд бол ороогүй. Би бүр зарчмын байр суурь барьсан дараа нь болёо гэдэг. Миний хувьд бол нэг л зүйлийг хэлж байгаа. Тэрний үүг гэхэлэр нийгмийнхаа энэ хүлээлтэнд тохирох хүнийг гаргаж тавиарэ. А тиймгүй дахиад битгий ингээд нөгөө нэг тохиромж гэдэг юм уу, хувилтанч гэдэг юм уу, энэ маань одоо тэд сонгогдсон байгаа, энэ маань ийм албан тушаал аваагүй үлдсэн хөөрхий, энийг нэг ингээд гаргахчвал их зүгээр юм шүү, энэ хүнийг гаргахгүй бол одоо ингээд балрах гад байх гэдэг ч юм уу, ийм нөгөө нэг ийм хөшигний ардах байдлаар битгий хандаасай. Би бол юутэй ч гэсэн нийгмийнхаа хандлагыг ойлгодог хүн байгаасай гэж бодож байна. Хоёрдугаар тийм ээ Хоёрдугаарт би олон сонгогдсон хүн байгаасаа гэж бас бодож байгаа. Энэ бол бас зарчим. Ер нь бол шинээр томилогдох улс төрлийн дарганы нийгмийн хандлагад нийцсэн өөрөөр хэлбэл нэр цэвэр хүн байх ёстой. За тэгвэл ийм хүмүүс энэ парламентод цөөнгүй би. Тэдний нэг нь улс төрлийн гишүүн, төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Лүндэ Жансан гишүүн. Тэрээр өмнө нь энэ албан тушаалыг хашиж байсан туршлагатай харин улс төрлийн даргад өрсөлдөхгүй гэсэн сэтгүүлчийн асуултанд бухимдангуй хариллаа. Ийм байна. Та бол байж үзсэн. Би хуулийн боломж нь хуулийн боломж нь хэрэг. Би сая хэлсэн шүү дээ чуулган дээр байр сууриа. За. Би заавал чи тэгээд тулгаж яхаарахгүй. Би энэ их хурлд орж ирэхдээ ажил албан тушаал эрх мэдэл авиа шагналын төлөө орж ирээгүй. Лүндэ Жансан гишүүний хувьд улс төрлийн даргад томилогдох сонирхол байхгүй гэдгээ инх илэрхийллээ. Тэгвэл батлан хамгаалахын сайд Нямагийн инх холдын нэр нилээд их өндрөө авч яригдж байсан. Өөрөө ч үгүй гэж хэлээгүй. Гэтэл саяхан золгүй байдлаар цэргийн албаа агч амиа алдсан хэрэгс болж Нямагийн инх холд гишүүний хувьд улс төрлийн даргад шансгүй болсон гэх мэдээлэл байна. Харин одоо хамгийн боломжит хувилбар нь хуйлдсан сайд Нямд орж болчиход байна. За түүнийг ч улс төрлийн даргад томилохоор алертэ тохиролцсон гэх мэдээлэл байгаа юм. Нямд орж сайдын хувьд орондоо хууль зассан гэдгээр улс төрлийн даргын албан тушаалаас огцорч байснаас бусдаар олон нийтийн дэмжлэг өндөр байгаа юм.